та ямар байрсаар тээ? Би хоёрдоор тэрс үгүй танад мянгууд ажилласан. Хөө хилцэх хугацааны асуудлаар маш олон хүмүүс ялц авсан байна. Энэ чи надтай уулз. Усны хаа уулзч болдгүй. Чи надад туу. Та бүх хүүгээ одоо элчин сайдаар томилуулад бэрээ бас албан тушаал томилуулсан гэдэг ийм мэдээлэл шүү дээ. Энд дээр та мэдээлэх үү? Өвн тэгтэй ханд өгөхгүй. Би сэтгүүлч учраас асууж чи цайтай. Чи над ерөөсөө юм биш. Энэ тал дээр та мэдээлэл өгөхгүй юм уу? Би чамд өгөхгүй гэж олон мөнгө төлөх юм. Цагдаагийн хурандагийн өөрийн эзэмшлийн байшинд нь автомат тоглоом ажиллаж ирснийг бид нэр суулжиллаа. Энэ таны салбар тариуцлахгүй байдлууд ба гараад байгаа юм шиг. Энэ дээр цагдаагаас очиж би сантаа ярьж өгөхгүй гэж хэлвэ. За та